Баярлалаа. За миний ярих гэж байгаа асуудал бол энэ төсөвтэй одоо яг нь хэлж байгаа асуудалтай нэг айхтар холбоотой зүйл биш. Гэхдээ одоо ирэх 7 хоногоос чуулган завсралчих учраас ярихгүй бол болохгүй асуудал соёлын яам боловсролын яам хоёртой холбоотой юм нэг асуудал байгаа юм. Энэ сүүлийн үед одоо энэ оны 9 сарын 1-ээс Баян Улгийн аймгийн хүүхдүүд буюу одоо үндэсний цөөнхийн хүүхдүүдийг Монгол хэл дээр шууд 1-р ангиас нь хичээл орно гэсэн асуудал нэлээ. Одоо нийгмийн сошиал сүлжээнд тарлаа л да. Тэгээд өнөөдөр зөвхөн альбом бус мэдээллээр бол одоо тэр үнэн гэсэн мэдээлэл авлаа л да. Тийм учраас одоо чуулган завсралч учраас одоо яамдын нөхдөдтэй таарахгүй учраас энэ дээр бас нэг аль биесний хариу авъя гэж бодож байна. Яг 9 сарын 1-ээс одоо яг үндэсний цөөнхийн хүүхдүүдийг одоо Монгол хэл дээр казах хэл дээр нь одоо давхар ингээд шууд зэрэг хичээл ороод явах юм уу? Хэрвээ ингэх юм бол 6 настай нөгөө жоохон хүүхдүүд маань одоо их хэл дээрээ буюу одоо улсын хэмжээнд Монгол одоо хүүхдүүд гэдэг юм их хэл дээрээ 1-р ангид орсон хүүхдүүд ч одоо бөөн уйлаа майлаа нус нулимстайгаа холилдоод байж байгаадаг. Гэтэл их хэл дээрээ одоо аа үсгэ заах уу, сурах уу? Нэг бол дахиад Монгол хэл дээр дахиад аа үсгэ сурах уу? Гэтэл энэ хоёр хэлний одоо дуудлага, аваа, зүв бичих, дөрөв ментер маш том ялгаатай зүйлүүд байгаад байдаг. Тэгэд нөгөө хүүхд маань яг физикийн одоо нагруусгүй энэ даацыг яг авч чадах юм уу? Шинжлэх ухааны үндэслэлтэй дүгнэлт гарсан юм уу? Баян Улгийн ер нь энэ хүүхд залуучууд Баян Улгийнхэн маань одоо хэл гэдэг бол хэрэглээний зүйл. Одоо тухайн нийгмийн харилцаанд ороод төрийн албанд ороод одоо 8 бизнесээ хийгээд явахдаа мэдээж хэрэг хэлээ сураад явж байгаа. Ер нь одоо Монгол хэлийг айхтар сайн одоо Монгол хүний төвшөнд сурахгүй байгаа нь үнэхээр энэ нийгэм садаа болоод байгаа юм уу? Яг ийм шийдвэр хаана гарсан юм? Тэгмээ энэ төрийн хэлийг сурах нь бол иргэний журамт үүргэмэн. Гэхдээ төрлөх хэл дээр харилцах, соёлоо түгэх, суралцах нь бол заягдмал ирэх мөн. Үндсэн хуулийн 8-1 дээр заасан байгаа. Монгол хэл бол төрийн хэл мөн. 8-2 дээр 8-1-дх заалт нь үндэсний цөөнхөн их хэл дээр суралцах, боловсрох, соёл түгэх эрхийг үл хөндөнө гэж заачсан байж байгаа. Хэрвээ одоо ингэж 9 сарын 1-ээс үнэхэрийн Монгол хэл дээр ороод явах гэвэл хос хэлний хөтөлбөр батлагдсан юм уу? А сурах бичиг толивчгийн асуудал шийдэгдсэн юм уу? За би энийг бол боловсролын яам буюу одоо боловсролын сайдын гаргасан шийдвэр гэдэгт би бол үнэхээр эргэлзэж байна. Ягаад гэвэл одоо боловсролын яамныхан манай аймгийн сургалтын төвшин маш сайн мэдж байгаа дахин дахин очиж ажилласан. За энэ шийдвэр нь 9 сарын 1-ээс одоо Монгол хэлийн давхар оруулъя гэдэг нь өөр төвшөнд гарсан юм уу? А хэрвээ тэр өөр төвшөнд гаргасан юм бол тэр шийдвэрийг гаргасан хүмүүс нь одоо үндэсний цөөнхтө өөрсдөө тайлбарлах хэрэгтэй. Одоо бид нар ингээд чуулган завсарлахаар тойрог дээр очино. Эн чинь нөгөө нэг үндсэн хуулийнх нь эрхэн зөрчигдчихсэн. Нөгөө хүүхдүүд нь 1-р ангиасаа эхлээд шууд маш хүнд ачаалл аваад явах нь шүү дээ. Одоо надыг тойрог дээр очиход манай одоо 3 гишүүнийг очиход бөөн асуудал тавигдана. Үнэхэрийн ийм шийдвэр гаргасан одоо дээд түвшний хүмүүс байгаа бол энэ асуудлаа өөрсдөө очиж тайлбарлаарай. Бид бол үнэхэр чадахгүй шүү. Энэ социализмын үүсч тэр өнөөдрийн хүртэл үндэсний цөөнхийг эхэл дээр боловсрал эзэмших эрхийг Монголын төр хамгаалж чадгалж явж ирсэн. Үнэхээр ийм шийдвэр гаргасан юм бол тэр дээд түвшний хүмүүс өөрсдөө очиж тайлбарлаарай. Ямар шалтгаанаар яах гэж ингэсэн юм? Муу хэрэг дайн төрн гэчээр нэг дэлхийд нэг ойр зүрийн нэг юу гэдгийг зарим улсуудад асуудал гарнгуутал одоо манад ингэх юм болохоо байх нь гэл муу хэрэг дайн төрн гэчээр зарим нэг хүмүүс явж байгааг бид сайн мэдж байгаа. Шаардлагатай бол бид шаардлагатай түвшинд нь ярина. Тийм учраас одоо энд энх хамглан сайд алга байна. Ганбаяр сайд та яг ийм шийдвэр гарсныг та өнөхөр яг мэдсэн үү? Өнөөдөр би альбан бусаар мэдлээ л дээ. Сонслоо зүгээр одоо яг нүдээр бол хараагүй байна. Үнэхээр ийм гарсан юм уу? Энийг нэг яг хариулаад өгөөш надад. За, эдгээр хилцэж байгаа асуудалтай холбогдлого боловч бас тулгамдж байгаа асуудлуудын нэг мөн яг яригдаад байгаа ч үстгээд. Ганбаяр сайд ажлын хэсгийн 3-р микрофон тавчгаар хариугч. Гэрэгшүүний асуултанд хариулъя. Төрөмбтөр бас улзаа тодорхой мэдээлэл өгсөн. За таны яг асууж байгаагаар 1-р ангиас Монголыг Баян Улгийн хүүхдүүдэд заах гэж байгаа асуудал аль биесний ямар ч шийдвэр гараагүй баг. Гараагүй баг. Өнөөдөр байгаа хөтөлбөрөөрөө би өнгөрсөн хугацаанд явж ирсэн хөтөлбөрөөрөө бүх асуудал зохицуулагдаад явж байгаа. Босролын багц зөвлөлт улсын хурл дээр хилцэгдэж байгаа ч гэсэн хуулинд өөрчлөлт ороогүй байна. Төвний дагсан сайдын төшөөл болоод тодорхой дүрм журмууд яг өнөөдөр хэвийн үргэлжлээ явж байгаа. За ойлголоо. Тэгэхээр за Яшлэр за юуны тэр боловсролын тухайн хуулиараач тэр Монгол улс чинь суултаа дүрмтэй улс. Боловсролын хуулиараач гэсэн одоо мөрдөгч боловсролын хуулиар 1-р анги
Казах Абубакир гişэнэ. 1 дугаар ангид казах хэлээрээ орно. 2-оос 5 дугаар ангид хос хэлээрээ орно. Тэгээ 5 6 дугаар ангиас эхлээд монгол хэлээрээ явна гэсэн юм л одоо зохицуулалттай байгаа. ЮНЕСКОгийн конвенц ч гэсэн бидний соёлын энэ конвенц нэгдсэн. Эннийхээ үүргийг хүлээгээд монгол ус явж байгаа. Ямар нэг юм одоо олон улсын конвенц болон хууль зөрчсөн шийдвэр яам гаргахгүй байх гэж бодож байна. Ер нь бол Абубакир гişэнэ энэ ярьж байгаа зүйл бол бас одоо анхаарах ёстой зүйл. Ер нь монгол орны бүс нутаг болгон таран суурьшсан одоо казах иргэдэд бол энэ асуудлууд гардаг. Ер нь цаашдаа боловсролын одоо бидний одоо бодлого барьж байгаа хүмүүс зөвхөн казах хэл гэхгүй энэ туваа хэл болон бас энэ нөгөө брэйл хэл одоо нөгөө одоо харааны бэрхшээлтэй хүмүүсийн хэрэглэдэг хэлтэй холбоотой энэ хэлний энэ зохицуулалттай холбоотой зохицуулалтыг өргөн баригдсан байгаа. Засгийн газар хэрэгжсэн өргөн баригдсан байгаа боловсролын тухай багц хуулийн хүрээнд нэгдсэн журмаар одоо авч өөрчлөх хэмжээнд одоо орцсон явж байгаа. Та намрын чуулгаараа хилцэгдээд батлагдаад явах ёстой хаа. За. Энэ дээр бол нэг тийм ойлголтыг бүгдээрээ нийгэмж гэсэн авцсан дээр байна. За, инх төвшин гişүн. Асуулт шүү.